зам харилцааны асуудал, дэд бүтцийн асуудал дээр ямар байр суурьтай явж байна вэ? Ер нь бол ингээд хүний амнаас дээрс нийт хөрөнгө хохирдог асуудал байгаа. За яг одоо энэ цаг үед бол одоо Монгол Улсын засгийн газар 4 жилийн хамрыг хэлбэр хэлцэж байгаа. Энэ үед ер нь тусгуулж чадсан уу? Байнгын орон дээр та бас энэ асуудлыг хөндөж байх шиг байлаа. Өндөр он чуул сод чигдийн 50 км зам гэдэг байгаа. Энэ замыг одоо засвар хөрөнгийг Дэлхийн банкны одоо санхүүжилтээр шийдвэрлүүлэхээр болсон. Тэгээ одоо худалдаа авах ажиллагаа нь энэ одоо 7 хоногт зарлахаар төлөвлөж байгаа. Тэгвэл 56 хоногийн дараа гүйцэтгэсэн шалгарна. Тэгээд энэ ажил маань үндсэндээ хөрөнгө шийдэгдсэн. Одоо гүйцэтгэсэн шалгаруулна. Бидний тавьж байгаа шаардлага бол гүйцэтгэсэн чанартай шалгаруулах ёстой. Энэ алдаг давтаж болохгүй. Тэгээ энэ одоо замыг чанартай хийх ёстой. Их хурдан гүшүүний хувьд бид нар одоо энийг биелтийн газар дээр нь очиж нутгийн ард иргэдтэйгээ тухайн үед хийхдээ үед нь энэ дээр нь очиж зам дээр нь одоо хар зогсноолгоч. Эдгэр мэрэгжлийн биш ч гэсэн бид нар зөв шаардлага тавина. За нэг хоёр гүйл төр булган сумын нутагт байгаа Дорн тамгийн булган сумын нутагт 27 км зам. За энэ замын одоо засварлах шаардлагадаг 38.1 тэрэм төгрөгийг зураг зүйн хийлгээд магадлал оруулаад ингээд баталгаажчихсан. За энэ хөрөнгийг эх оны төсвийн төсөлд одоо тусгаас талар бид сангийн сайд одоо зам тээврийн сайдд бол алтан бичгээр зүүн бүсээ сонгогдсон гишүүд мөн хамтраад хандсан. Би ч гэсэн уулзалт хийсэн. Ингээд зам тээврийн сайдч тер сангийн сайдч тер эх оны төсвөд энийг тусгана. 25 оны зууд одоо тусгана гэдэг энэ одоо хариугаа бидэнд өгсөн баг. Тийм учраас энэ хоёр асуудал ингээд үндсэндээ шийдэгдэж байгаа. Гэхдээ энд 2012-16 оны Алтан үеийн засгийн газрын үед энэ хөгжлийн банкаар санхүүжилтээр улсын цэн санхүүжилтээр энэ мянганы замын хэвтий тэглүүдийн замыг хийсэн. Энэ үед энэ 50 км гэд нэрлэгдсэн замыг China Joiner гэдэг компани гүйцэтгэсэн. За энэ компани асар чанаргүй гүйцэтгэсэн. Булган сумын сутага 27 км замыг Хансуун зам гэдэг компани гүйцэтгэсэн. Энэ бас асар чанаргүй гүйцэтгэсэн. Энэ дээр ямар одоо ноцтой юм зөрчил одоо гэмт хэрэг гарсан байж болцгоо гэж би бол үзэж байгаа. Ягаад тэгэхээр энийг чанаргүй гүйцэтгэсэнийг мэдсэрвэж энэ дээр санхүүжтийн олгосон. Тийм учраас энийг авдгатаа тэмцэх гацад улсын хурлын гишүүнийхээ хувьд одоо шалгуулахаар хандсан. Энийг бол хамгийн гол нь бид нар ингээд эвдэрхий зам, муу зам барьдаг санхүүжт болгодог энэ алтан чулуунд хариуцлага тооцохгүй, энэ асуулыг өгшүүлэхгүй, хэдийгээр засварж байгаа сайн ч гэсэн яг адилхан байгаль цаг үеийн нөхцөлд яг адилхан төсвөр хажууд нь залгуулаад тавьсан 50 км-ийн зүгээр байхад тэр 50 км муу гүйцэтгэсэн. Тэгэхээр энэ бол тухайн үеийн зам тээврийн яамны алтан тушаалтнуудын хяналт тавьсан алтан тушаалтнуудын 100 буруу төлөлт. Тэгэхээр одоо өнгөрсөн хугацаанд бол одоо маш олон хүний за эрүүл мэндийн амнаас за эд хөрөнгө тохирсон. Энэ хүсэлтүүд дээр бас мэдээж төрийн эсвэлтгүй гэдэг асуудал байгалах. Мэдээж засварлах боломж байсангүй байсан, цаг хугацаа байсангүй байсан. Энэ дээр ер нь та бас нийлээж хүмжлэл байгаа шүү. Тэгэл яг гоо би чинь 2015 онд цаг дараа томьдсанс эхлээд энэ асуудлаар хандсан. Тэгээд зам төрийн ямаас ямар хариу өгдөг байсан гэхээр тухайн үед энэ замыг усын комисс ашигланд аваагүй болохоор энэ засвар ажил хийж болохгүй нэ гэж. Засвар ажил хийхгүй байгаадахаар улмал эвдрээд. Тэгээд энэ бол их утгагүй тайлбарльтай. Тэгээд сүүлдээ ядаад одоо хуулийн байгууллагад хандсан. Харин усын хурлын гишүүн болоод энэ асуудал дээр илүү юм шуурхаа шийдэх, илүү алтан чулуунд хурдан хугацаанд хариулт авах боломж гарч энэ ажил маань одоо нэг алхмаар өргөжлөж чад бол их баяртай байна. Өмнө нь бол орон нутгаас аймгийн цэдэргүүд хандхад бол энэ асуудал бол тийм их хурдтай явцтай явдггүй байсан. Одоо шал өөр үр дүн гарч байгаа. Одоо хөрөнгө шийдэгдсэн ажил хийхдээ ганцхан хариуцлага тооцох асуудал дээр дуулах илэрхийлсэн. Газрын тус бодлогосруулах үйлдвэр дээр бас та байраас өөр илэрхийлж байгаа. Ерөнхийдөө нэг ингээ харахаар өндөр зардал, орлого зарлагад орлого мэдээж олж байгаа, зардал мэдээж гаргаж байгаа. Зардал маш өндөр тооцох замаар маш бага одоо улсын төсөвт мөнгө төлөвлөрүүлдэг, за хувь өгдөг ийм асуудал байгаа шүү дээ. Ер нь энэ зардал дээр ямархуу хяналт шалгалт явуулах хэрэгтэй вэ? Өнгөрсөн хугацаанд бас яг ийм их асуудлууд маш олон удаа гарсан тэмцэл тий газрын үндэсний үйлдвэр биш газрын үндэсний олборлолт засгийн газар дээр бүтээгт уух гэрээ байгуулсан өмнөд хөрш ятад улсын төрийн өмчит компани одоо салбар компани Петрочаны тачин тамсаг гэдэг компани үйл ажиллагаа явуулж байгаа. Энд дээр ямар асуудал байна гэхээр миний шаарж байгаа зүйл бол энэний бараа ажил үйлчлэгээ худалдаа авах ажиллагааг нээлттэй ил тод зарж өгөө. Тэгэхгүй бол энэ хоёр төрлийн алдаа гараад байна. Нэгдүгээрт энэ одоо зардлаа үлэм чимжигээр нэмэгдүүлж байна. Өөрөөр хэлбэл импортер одоо шаардлагат хонгод хөрөмж оруулж ирэхдээ энийг $100-ын хонгод хөрөмжийг $150 гэдэг юм уу ингэж одоо бүртгүүлж байж магадгүй гэж би хардж байгаа. Ингээд зардлыг одоо өсгөж энийг одоо аудитын байгууллага шалгасан ч гэсэн энэ одоо өртөгт тос нь өндөр гараад одоо зардал өртгөн энэний дараа гарсан ашиг нь 40-60 хэрцээгээр хувааж байгаа учраас Монголд алдагдaltaй байна. Энийг одоо зардал өсгсөн байж болцгоо гэдэг ийм хардлага нэг. Хоёрдугаарт нь
бараа бүтээгдэхүүн ажилтнуудыг ил тод одоо тендерийн хуулийн энэ үйлчлэлээр энэ зарчмаар явуулах юм бол дотоодын компаниуд, орон нутгийн компани аж ахуй нэгжүүд энд орц боломжтой болох төдийгүй албан тушаалтнууд тийм үү одоо шууд одоо нөлөөлөх замаар энэ дуулуурхаа газрын төсний компаниудад бараа ажилтнуудыг нийлүүлдэг. Одоо ингээл тээвэр гээл ярьдаг тийм зүйл шахчжээ, төрийн өмс компани тийм зүйл нийлүүлжээ гээл ярьдаг. Энэ зүйлийг таслан зогсоохын тулд ил тод болгоё гэдэг шаардлага явж байгаа. Ингүүл албан тушаалтнууд энд одоо тий нөлөөлөлт автахгүй байх, ашиг сонирхлын зөрчилд автахгүй байх нэг том алхам хийж чадна гэж үзэж байна. Энийг яаж шийдгүүхээр энэ уулуурхаан баялаг, газар нутгийн баялаг бол ард түмний баялаг. Дээр нь засгийн газартаа бүтээгдэхүүн гэрээ байгуулад ажиллаж байгаа учраас энэ Монголын тал энд хувь эзэмшиж байгаа. Тийм учраас төрийн өмчийн оролцоотой компанитай адилтгаж үзээд энийг энэ хуулийн өөрчлөлт оруулъя. Ингэх юм бол хоёр төрлийн ач холбогдолтой гэж үзэж байна. Та хуулийн төсөл өргөн барих уу эсвэл засгийн газарт ерөнхийдөө санал өгсөн байгаа юу? Санал бол илэрхийлсэн байгаа, асуулт асууж хариулт авсан байгаа. Тэгээд миний хувьд бол эдийн засгийн байнгаараа аж үйлдвэрийн одоо үйлдвэрчин бодлон байнгын хороонд харьцуулагддаг учраас энэ асуудал дээр одоо байнгын хороондоо ажлын хэсэг байгуулах, байнгын хороон дээрээс тогтоол шийдвэр гаргаулах саналыг эхнээс нь одоо өргөн бариад явж байгаа. Энэ одоо намрын чуулга эхлэнгүүд энэ ажил дээр бол хамгийн түрүүнд орно. Гол нь энэ баялаг өгөөж нийт ард иргэдтэй ашигтай байх тэр гол зарчим руугаа л явна. Ер нь бол хамгийн түрүүнд Петрочайна даттай чинь томсог компанийн үйл ажиллагаанд бол аудит оруулах хэрэгтэй гэж үзэж байгаа юм байна. Аудит жийлүүд гардаг. Гэхдээ ямар тайлбар хэлдгүүхээр их нийтийн дэмтэй тайлбар хэлдэг л дээ. Энэ бүх зүйл хятад хэл дээр байна. Тийм учраас бид нэгийг одоо хянахад маш их цаг зарцуулж байна гэдэг. Тэн дээр бол үндсэндээ томоохон юм шинжилт хийх хэрэгтэй. Баялгаа ашиглах нь зөв, хүн төрөлхтөн баялгаа ашиглаж амьдрдаг. Гэхдээ энэ тухайн орныхаа ард иргэдэд ашигтай өгөөчтөл байх хэрэгтэй. Тэгэхгүй бол гадаадын хөрөнгө оруулалтыг одоо яагаад хүмүүс эсрүүцээд байгаа гэхээр энэ Монголд ашиггүй байхгүй, ард түмэндээ өгөөжгүй байна. Тийм учраас гадаадын хөрөнгө оруулалтыг дэмжих хэрэгтэй 100%. Дэмжиж гадаадын хөрөнгө оруулалт нь харин дотооддоо ажлын байр гаргадаг, дотооддоо тусан гүйц компаниудыг авдаг, өөрөлдвөл тухайн орондоо хөрөнгө оруулсан орондоо өгөөчтэй. Тийм байхгүй болохоор энэ зөвхөн баяа өөрөө одоо тусан гүйцэтгэл компаниа дагуулж ирнэ, том компани тийм хөрөнгө оруулалт компани өөрөө ажилчдаа дагуулж ирнэ. Ингээд чин Монголын баялагийг одоо цөлмөг үйл ажиллагаа явуулж байгаа гэж ард түмэн дургуцаад байгаа хгүй. Уг нь тэр Монголын ард түмэн баялагийн өгөөжийг одоо хүртээд энд нь компаниуд экспорт хийгээд олборлт явуулаад ашиг болоод хоёулаа адилхан хөгжих ёстой шүү дээ. Адилхан ашиг орлого болох ёстой байтал өдөрт хэдэн 10 богоо машинаар баялаг гарч байгаа мөртлөө ард иргэдийн амьдрал хэвээр байх үед дордод захаар ямар ч юм уурлан шүү дээ. Тийм учраас адилхан хөгжих ёстой. Адилхан хөгжүүл хүн болон гадаадын өрнг оролтыг дэмжинэ. Итгэл үнэлттэй болно. Хүлийн зөвшөөрнө. Энийг хэн хийх вэ? Энийг иргэд хийж чадахгүй шүү дээ. Энийг төрөл хий. Хуулийн төв байгуулах энэ засгийн газар хий. За баярлалаа.